Яасан бэ? Яасан бэ? Үгүй, булганы сайхны сайхан айраг шүү дээ. Айраг авахгүй юм уу? За, чи хэл амаа чи хүнийг чи юм. За, юу авах вэ? Би чам угаасаа мэдээдсэн зэ. Чи сүүлийн үед угаасаа хий орсон байсан. Энэ түмэн үзэг зэ. Энэ зурагтаар үзэж байгаа бүхэн үзэг чам. Эхнэрийн завраар дэлгүүр хийсэн шоунд тавтай морил. Өнөөдөр зөвхөн нөхрүүд л дэлгүүр хийсч эхнэрүүд юу авахыг зааварлах болно. Гэхдээ эхнэрүүд авах барааны нэрийг шууд хэлэхгүй ба тойруу замаар нөхрүүдэд тайлбарлаж өгөх ёстой. Цагтаа багтаж хамгийн зөв бараа худалдан авалт хийсэн хосууд ялагч болно. Ингээд хосууд маань ойлголцож чадах болов. Яана. Манай энэ одоо чаддаг байгаа, гайгүй байгаа. За, эднэр авах юмнууд нь юм байна л да. Гайгүй юм байна уу? Арай хоёлаа бараг түрүүлчих байх. Сонсож байна арай. За. За, юу авах вэ? За, юу авах вэ? Аа, юу шүү хараа нөгөө нэг миний юу гэж тайлбар. Миний найз ирэхээр авдаг юм. Архи. Архи, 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 архи. Тэгэхдээ та чи би юу гэж архи юм уу тийм ээ. Нөгөө аа. Юу юм? Пиво биш юм уу? Шөнө ингээд өмсөд зүүгээд унтдаг. Ямар гоё юм бэ? Унтахдаа зүүдэг, унтахдаа зүүдэг нөгөө нүдээ даруулга уу? Нүдээ даруулга. Нүд бодог юм уу? Биш ээ, биш. Би тэнхтэд ах юм а чи. Хөөй, Ганаа. Хөөй, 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 анхаараач чи наана. За, гарч ирлээ шүү дээ. Юу юм бэ? Пиво биш юм уу? Яагаад вэ нөгөө өдөр тутам? А, юу юм бэ энэ одоо? За, сонсож байна арай. За, юу авна гэнэ? За, нөгөө юу? А, хурдан хэлээч дээ, юу гэдэг. Яав нөө миний сарын. Сар яадаг сар ирэхээр Яагаад вэ нөө сарын тэмдэг ирэхээр миний авдаг. Ээ, юу авд юм бэ? Сар чихэр жимс. А, юу юм уу? Сардаа нэг удаа авдаг гэхлээр энэ юу юм уу? Энэ нөгөө нүүрний юм тос мос юм уу? Энэ ийм саван шампу. Үгүй, харин эд хийм биш ээ, нөгөө өдрийн шөнийн далавчтай далавчгүй гээд байдаг штэ. Энэ шампу чи юу далавчтай далавчгүй гэж юу яриад байгаа юм? Энэ юу юу? Тэр үү? Шөнө өдөр яадаг дэр юм уу? Авсан шүү тэр. Яав тэ миний сарын тэмдэг ирэхээр авдаг штэ би. Сар болгон авдаг. Нойлын цаас юм уу? Ойлгохгүй маа наадах чи нойлын цаас л биш үү чи угаасаа. Тэгвэл Үгүй ээ, хараа чи яачаад байгаа юм те? Сарын тэмдэг ирэхээр би авдаг. А, энэ үү? Энэ үү? Аа, ухаантай штэ миний ан чинь. Энэ л юм байна л даа. За, авчлаа. Хөөй, Ганаа. Юу хийгээд байгаа юм бэ чи наана? Юу хийд юм бэ? Арай чиний. Хөөе, арай энэ чинь нөгөө гоё ховдын нөгөө хорхой харуулж байна шүү дээ. Авах юм уу? Үгүй чи хуцал та, хуцаач. Юу юм? Нэвтрүүлэгт орж байгаа үстэй чи. За, уучлаарай, уучлаарай. Юу билээ тэгээд? Яах вэ? Гана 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 гана. Би чамайг ямар толгойд гэж дууддаг билээ? Юу толгой? Болдор толгой. Усан толгой юу билээ? Төмсөн толгой. Биш шүү дээ. Биш биш. Юу гэж бодлоо. Бод бод бод. Юу яа ядаргаатай юм бэ? Балаа балаа юм. Байцаа толгой. Мөн тийшээ. Байцаа авах юм уу? Байцаа авах юм уу? Байцаа авах. Байцаа авах. Байцаа авах. Өөр юу авах вэ? Сөнгөө. Ховдон сөнгөн биш, ховдон сөнгөө авах юм уу? За хөөе, дараагийнх нь хурдан хэлдэг юу юм бэ? Аа, харин нөгөө юу шүү? Хурд хурд хурд. Нөгөө комедиан Ганга. Комедиан Ганга. А, төмс үү? Мөн үү? Энэ биш. Энэ би түр харчихсан байхгүй энэ төмс. За, энийг авч. За, дараагийнх нь. Хөөй, Ганаа. Хөөй, чи сонсож гин үү? Яасан бэ? Яасан бэ? Чи юу хийгээд байгаа юм бэ? Үгүй, булганы сайхны сайхан айраг шүү дээ. Айраг авахгүй юм уу? Солиороод байгаа чи. Мэдрэл муутай мó хайшин нэвтрүүлэгт орж байгаа үстэй. За, чи хэл амаа чи хүнийг чи гэдэг юм. За, юу авах вэ? За, дараагийн авах юм. Нүү нэг идэхээр аюу тийм гоё амттай шаржигнаж дуугардаг юм байдаг штэ. Далайн байцааны амттай. Юу юм бэ? Чипс юу юм уу? Пиавны даруулга юм уу? Архины даруулга. Хатаасан загас. Хуц. Яагаад вэ? Шараагүй. Жигнэж хийдэг, жигнэж хийдэг хараа. Цагаан будааны үр тариагаар хийдэг. Ямар аа нэг агшаасан будаа юу? Агшаасан будаа зардсан болов уу гэж. Хуцалгүй сайн сонсч заяа. Нөгөө нэг тийм уяг, тэжээллэг тэг харийнхан байнга авч иддэг. Буд хараа, буд тархи ашигла Ганаа. Дотроо 12 удтай шүү. Уудан дотроо 2 3 ширхэг байж идэг. Аа, ороо үү? Тийштэй, тийшээгээ. Мөн үү, мөн үү, мөн үү. Хаана хаана. Хой. Энд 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 энд. Хөөхөн штэ. Ингээд тахар чи хэн уурлах۔ За, одоо арай нөгөө будааны шаржигнуур дэлхийн брэнд Orion компани. Будааны юу гэнэ? Яг нөө шараагүй жигнэсэн сүүлд нөгөө нэг хүүхдүүд аваад байсан шүү дээ. Яагаад? Манай доод дэлгүүр мэлгүүрт байдаг. Хүүхдүүдийн идэх дуртай, миний идэх дуртай, миний ханийн идэх дуртай юу илээ? Аа, нөгөө юу л биш үү? Нөгөө юу? Орайс л биш үү? Яг зөв. Мундаг штэ миний нэрээ. Мэдээч энэ энд байж байгаа байхгүй энэ. Мэдээч битгий яаж би эндээс 2 3-ыг авах за. Дараагийнх нь юм нөгөө цагаан эдээнээс гаргаж явдаг. Монголчууд шингэн алт гэдэг. П П П П П П П П П мөн үү? Хууц. Наад тархи толгойн чинь архи пивнаас өөр юм байдгүй юм уу? Аа? Архины төрлийн биш юм уу? За, битгий уурлаа. Миний битгий уурлаад дэлдэггүй. Уурласан юм алга. Очиж байгаад. За яах вэ? За хараа одоо цагаан эдээ. Цагаан эдээ за ааруул ээзгий бяцлаг аль юу юу гинэ? Биш ээ, арай шингэн цагаан. Шингэн сүү айраг. Айраг. Айраг арз биш ээ, арай очроо хайр л да. Байна уу? Чи сая юу ч намайг? Үгүй хараа. Үгүй чи дахиад хэлдэг чи очроо гэлээ сая намайг. Хараа сайн андуурчлаа. За чи юм уу харин юу вэ хөөе аа? Хаана юм чи? Очроо гэж юм. Хөөе ням жаргалаа. Очроо гэж юм. Аа? Үгүй хараа чи буруу ойлгоод байна штэ. Би сая Сандраа зүгээр буруу хэлчихлээ штэ. Би чам угаас мэдээдсэн зэ. Чи сүүлийн үед угаас хий орсон байсан. Энэ түмэн үзэг зэ. Энэ зурагтаар үзэж байгаа бүхэн үзэг чамайг. Үгүй тийм байхгүй хараа. Би чамайг зүгээр нэ очроо гэж олж байгаа би чамайг очирдноо заа юу би чи. Чи ямар зөв хаана вэ чи? Манай хоёр хос маань ингээд нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжгүй болж байх шиг байна. Харин нөгөө хоёр хос маань яасан бол? За болцсон шүү, болцсон шүү, бүгдийг авцсан шүү. Сайн байна уу? За идэвч шүү. шүү. За. Өөр юм ав хээ, би надад өөр юм байхгүй угаасаа. Яасан бол? Хөө. Нэ зэ. Яасан бэ? Юу болоод байгаа юм бэ Ганаа? <laughs> Юу болох вэ ингэж байж лээ. Ганаа муу новшоо ямар эвгүй хүүр вэ чи тоглол. За манийхаа давхуулаад яваарай. Манай эхнэртэй битгий уулзуулаарай гэж яана. Ямар ч байсан нэвтрүүлгийн оролцогч хоёр хос маань хоёулаа нэвтрүүлгийг дуусгах боломжгүй боллоо. Юу болоод байгаа юм бэ? Хэрвээ танд манай TB Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж байна уу?